Сайн байцгаана уу? Өнөөдөр өглөө бороон дунд бас ирэх гэж хичээлээ. Хамтдаа залбирцгаая. Сансар огторгуй болон түүн доторх бүхнийг бүтээсэн Бурхан Аав минь. Загалмай дээр урсгасан Есүсийн цусаар биднийг аварч өгч, одоо Бурхантай өөрөө хамт ажиллаж байгаа өөрийн бие болох чуулган дотор диваажинд очих тэр өдрийг хүртэл үргэлж хамт алхаж, удирдаж, өсгөж хамгаалж, биднээр дамжуулан эзэн та өөрийн ажлаа хийлгэхээр бүхий л хүмүүст мөн бэлэг авьяасыг өгсөнд чин сэтгэлээсээ талархлаа. Энэ 7 хоногт онцгойлон Кунжууд намрын семинар болж байгаа билээ. Энэ удаа аврагдсан олон сүнснүүд эзний дотор зөвөр босгон байгуулагдахад тусалж өгч удирдаж өгөөрэй. Өнөөдөр өглөө эзний үгийг сурах гэж байна. Бидний эзэн ариун сүнс та үгийг сонсож байгаа хүмүүс болон үгийг дамжуулж байгаа хүнд зүрх сэтгэлийг нь та тогтоон барина уу? Бурхны үгийг зөвөр гэрчилж чадахад удирдаж өгөөрэй. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За, Библийн. 2 дугаар Коринт 8 дугаар бүлэг хайж олцгооё. 2 дугаар Коринт 8 1-ээс 5 хүртэл харцгаая. 2 дугаар Коринт 8-ийн 1-ээс 5 хүртэл үг байна. Ах дүү нараа, Македонийн чуулгануудад өгсөн Бурхны нигүүлслийг та нарт мэдүүлэхийг бид хүсэж байна. Зовлонгийн үлэмж хатуу сорилтод байхдаа тэд баяр хөөрийн бялхалд байж, туйлын хоосорол нь тэдний өгөөмөр зангийн баялагт халигсан юм. Учир нь тэд хэр чадлаараа болон хэрээсээ ч илүү сайн дураараа өгснийг би гэрчилнэ. Ариун хүмүүсийн төлөөх үйлчлэлд оролцох ивэлийн талаар биднээс асар шаргуугаар гуйж, тавыг хамт уншъя. Бидний найдаж байснаар бус, харин тэд өөрсдийгөө эхлээд Эзэнд, дараа нь Бурхны хүслийн дагуу бидэнд өгсөн. За, одоо кунжууд намрын семинар сүүлийн өдөр нь болж байгаа. Сүүлийн үг ч гэсэндээ дуусаад одоо энэ цагт магадгүй одоо сүүлчийн хөтөлбөр болох баптизм хүртээх газарт баптизм хүртээж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ удаа 2025 оны намрын семинарт одоо эцсийн байдлаар харах юм бол урьдчилсан бүртгэлээр 7264, нийт бол 7264 хүн бүртгүүлсэн. Тэгээд үйлчилж байгаа 1400 хүнийг оруулах юм бол нийтдээ 8664 хүн одоо хамт байгаа. За, бас үнэндээ бүртгүүлээгүй. За, тэгээд бас үйлчлэгчгүй байгаа. Зүгээр л очсон хүмүүс ч гэсэндээ олон байгаа. Тэнд очоод ахан дүүстэй нөхөрлөөд бас хүмүүс сайн мэдээг тараахын тулд одоо гэнэт бас очсон хүмүүс ч гэсэндээ байгаа. Магадгүй бас миний бодож байгаагаар бол нэг 9000 гарсан хүмүүс энэ удаа намрын семинарт хамт оролцож байгаа болов уу гэж бодож байна. Ямар тач бид нар эзний ажил дотор эзний хамгийн ихээр баярладаг үхсэн сүнсийг амилуулах ажил. Энэ авралд хүргэх энэ ажлын төлөө бид нар бүх бие бүх сэтгэлээ зориулж байгаа гэж бодож байгаа. За, энд Македоны чуулгануудад өгсөн Бурхны нигүүлсэл байгаа гэж хэлж байна. Бурхан бидэнд өгсөн нигүүлсэл хоёр том зүйлийг хэлгэвэл аврал болон алдар байгаа. Македоны чуулганууд гэж байгаа нь Филиппой чуулганаас эхлээд Тесалоник чуулган гэдэг ч юм уу. Грекийн хойд зүгээр байгаа. Македоны газруудад одоо чуулган олон байгаа. Тэр чуулгануудад Бурхны өгсөн нигүүлсэл юу вэ? Тэд одоо өглөг өгсөн байгаа. Тэр нь гэхдээ хэрээсээ ч хэтэрсэн. Тэр нь Бурхны өгсөн нигүүлсэл гэж хэлж байна. Яагаад вэ гэвэл тэд энэ хүч чадлаасаа хэтэрсэн хэмжээгээр өгсөн. Гэхдээ Бурхан энэ газар дээр ч дүүргэж өгөөд мөн түүгээр зогсохгүй эзний өмнө очиход хүртэл мөнхийн алдраар эргүүлж дүүргэж өгөх учраас Македоны чуулганы итгэгчдэд өгсөн нигүүлсэл гэж хэлж байгаа хань. Бид аврагдах үед Эфес 2-ын 8-аас авахуулаад харах юм бол та нар нигүүлслийн учир, энэ бол авралын нигүүлсэл шүү дээ. Аварч өгсөн нигүүлсэл байна. Нигүүлсэл гэдэг нь надад хийсэн зүйл юу ч байхгүй байхад Бурхан бүхнийг хийж өгч бид нар тэр ач тусыг хүртэх нь нигүүлсэл гэж байгаа. Та нар нигүүлслийн учир итгэлээрээ аврагдсан. Энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг бөгөөд үйлсээр чинь ирээгүй тул хэн ч өөрөөрөө сайрхаж чадахгүй. За гэж хэлээд үргэлжлүүлээд шууд бид сайн үйлсийн төлөө түүний бүтээл мөн биднийг шинээр зассан юм биш. Харин шинэчилсэн бүр шинэ бүтээл болгосон. Бид нар түүний бүтээл мөн шинэ бүтээл гэж хэлж байна. Тиймээс бид нар энэ дэлхий дээр төрөх үед эзэн биднийг бүтээсэн, аврагдах үед харин биднийг дахиад шинээр бүтээсэн хэрэг байна. Дахин нэг удаа төрүүлсэн гэсэн үг байна. Тиймээс. Хүн дахин төрөхгүй бол, дээрээс төрөхгүй бол Бурхны хаанчлалыг үзэж үл чадна аа гэж хэлсэн байдаг. Бид нар түүний бүтээл мөн гэж гарч байгаа. Христ Есүс дотор сайн үйлсийн төлөө бүтээгдсэн. Биднийг аварсан тэр шалтгаан нь, биднийг шинэ бүтээл болгож шинээр бүтээсэн шалтгаан нь Христ Есүс дотор сайн үйлсийн төлөө бүтээгдсэн гэж байгаа. Энэ бол Бурхны урьдаас бэлтгэсэн зүйл. Бурхан урьдаас эдгээрийг бэлтгэсэн билээ. Биднийг эдгээрийн дотор яваасай гэж. Бид аврагдсныхаа дараа сайн үйлсийн төлөө бүтээгдсэн болохоор тэр сайн үйл. Энэ дотор бид нар энэ сайн үйлсийг үйлдэх ёстой гэж хэлж байгаа ахнэ. Тиймээс Бурхан биднийг авраад тэгээд бидний амьдралыг ариун цэвэр болгож сайн үйлсийн төлөө хичээж зүтгэдэг өөрийн ард түмэн болгосон байх нь. Библи дээрээс харах юм бол Давид ариун өргөөг барихдаа ч гэсэндээ хүнд бус харин эзэнд зориулагдсан ажил гэж хэлсэн байгаа. Энэ чуулган бол Бурхны ариун өргөө. Бурхны ариун өргөө болох энэ чуулган бидний төлөө юм биш. Яг үнэндээ Бурхны төлөө байгаа ахна. Бурхны төлөө гэдэг нь эцсийн эцэст бидний төлөө л гэсэн үг шүү дээ. Бурхныг хасаад бид бол бодох боломжгүй. Бурхан айлдсан сайн үйлсийн төлөө бүтээгдсэн сайн үйлс гэж байгаа нь бидний итгэлийн амьдралын дөрвөн хүчин зүйл. Итгэлийн амьдрал бүхэлдээ сайн үйл байгаа. Тэр нь эзнийг баярлуулдаг зүйл, эзэнд алдрыг өргөж байгаа зүйл, үгийн амьдрал. Үгийн амьдрал дотор томоор таван зүйл байгаа. Хамгийн амархан нь сонсох. Тиймээс хуучин гэрээн дээрээс харах юм бол Израилийн ард түмэн үг сонсохгүй байсан болохоор сонс Израиль аа. Тиймээс энэ үгийг сонсох ёстой гэж хэлж байгаа. Итгэл нь сонсохоос ирдэг гэж байгаа. Энэ сонсно гэдэг нь их чухал зүйл ээ. Түүний дараа өөрийн хичээл зүтгэл жоохон шаардагдах нь унших байгаа. Өөртөө байлгаж түүнийг амьдралынхаа бүхий л өдөр унших ёстой. Унш гэж хэлж байгаа. Түүний дараа энэ үгийг бяслаг гэж байгаа. Дуулал 1 дээрээс харах юм бол ерөөлтэй хүний тухай энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана гэсэн байгаа. Бясалгах, тунгаах. Тэгээд бясалгаж тунгаагаа зогсохгүй энэ үгийг цээжил гэж бас хэлж байгаа. Эдгээрийг хүзүүндээ зангидаж зүрхэндээ бич гэсэн. Зүрхэндээ бич гэдэг нь цээжлэхийг хэлж байгаа. Түүний дараа тав дахь нь энэ үгийг биелүүлэх, энэ үгийг хэрэгжүүлэх, сахин биелүүлснээр агуу их шагнал байдаг аа гэсэн. Энэ үгийг сахин биелүүлэх, түүнийг хэрэгжүүлэх, биелүүлэх. За үүнийг үгийн амьдрал гэж хэлж байгаа. Бид үг залбирал, нөхөрлөл, сайн мэдээ гэдэг үсттэй. За түүний дараа залбирлын амьдрал байгаа. Залбирлын амьдрал гэж байгаа нь хувиасаа хийх залбирал байна. Ба бас нийтийн хамтдаа хийх тийм залбирал ч гэсэндээ байдаг. За бас залбирал дунд үнэхээр их одоо Бурханаас хүсэмжилж гуйж байгаа залбирал ч гэсэндээ байдаг. Залбирал дотор ч гэсэндээ олон төрлийн хэлбэр байна. Түүгээр зогсохгүй элч Паул хүртэл ахан дүүст залбирлын гуйлт өгсөн. Залбирлын гуйлт хүртэл өгдөг. Ингэж залбирч амьдрах амьдрал. Тиймээс Израиль, иудейчүүд өдөрт 3 удаа өглөө, өдөр, орой залбирдаг байсан. Даниэл ч гэсэндээ үнэхээр их залбирлын хүн байсан. Бидний итгэлийн өвөг дээдэс бүгдээрээ залбирлын хүмүүс байсан. Тэд нар бүгд сайн үйл хийсэн байх нь. Бурхантай нөхөрлөж байгаа гэсэн үг. Бурхантай ярилцаж байгаа нь залбирлын амьдрал байна. Түүний дараа нөхөрлийн амьдрал. Нөхөрлөл гэж юу вэ? Нөхөрлөл гэдэг нь цуглааныг илэрхийлж байгаа. Христийн бие болох чуулган дотор нэгэн эрхтний хувьд би ямар нэгэн байр суурин дээрээс хийх зүйлээ хийж байгаа нь нөхөрлөл байгаа юм аа. Тиймээс нөхөрлөл гэдэг нь энэ цуглаан ч гэсэндээ нөхөрлийн цуглаан гэж байна. Үйлчлэлийн цуглаан гэж бас байдаг. Тиймээс дүүргийн нөхөрлөл, хэсгийн нөхөрлөл гээд байдаг. Оюутнуудын ямар нэгэн нөхөрлөл, залуучуудын нөхөрлөл, ахмадын нөхөрлөл гэж байна. Тэгээд бас одоо баг болгоны тийм цуглаан нөхөрлөлүүд ч гэсэндээ байгаа. Үйлчилж байгаа тийм цуглаан ч гэсэндээ нөхөрлөл дотор багтаж байгаа. Түүгээр зогсохгүй бидний хийж байгаа энэ өөрөө өөрийгөө өргөж байгаа, биеэ зориулж байгаа явдал, би өөрийгөө өргөж байгаагаар зогсохгүй. Надад Эзний зөвшөөрсөн ямар нэгэн эд материал түүнийгээ ч Эзэнд өргөж байгаа ч гэсэндээ нөхөрлөл дотор багтаж байгаа зүйл ээ. 11 гэдэг ч юм уу. За, төрөл бүрийн өргөлүүд гэдэг ч юм уу, эдгээр зүйл ч гэсэндээ нөхөрлөл дотор багтдаг. Тэгээд өдийг хүртэл хийсэн бүхий л зүйлийн эцэст нь бид нар энэ дэлхий дээр юуны төлөө үлдсэн бэ? Энэ сайн мэдээг тараахын тулд үлдсэн байгаа. Өмнө нь чуулганы сургуульд хагас сайнны нөхөрлөл хийдэг байхад тэр жоохон хүүхдээс асууж үзэж байсан. Яагаад амьдардаг вэ? Яах гэж амьдардаг вэ? Яагаад амьдардаг вэ гээд асуусан чинь тэр хүүхэд би сайн мэдээг тунхаглахын тулд амьдардаг аа гэж байгаа. Хажууд нь байсан хүүхдээс асуусан. Сайн мэдээг тараахын тулд амьдардаг аа гэж байгаа. Сайн мэдээ тараавал болох юм шүү. Яагаад хичээл хийж байгаа юм? Сайн мэдээг тараахын тулд хичээлээ ч гэсэндээ сайн хийх ёстой гэж байгаа. Тэгж байж л сайн мэдээ ч хүчтэй тараагдах болохоор тиймээс бид нар энэ дэлхийн ажлаа ч гэсэндээ хичээнгүй хийх ёстой шалтгаан нь сайн мэдээг тараахын тулд байгаа. Энэ сайн мэдээг тунхаглахын тулд байгаа. Тиймээс харь үндэстний цаг дүүрэх хүртэл сайн мэдээ дуусвал бидний хийж чадах сайн мэдээний ажил төгсөх үед Эзэн биднийг авч явахаар ирнэ. Тиймээс сайн мэдээг тараах энэ ажил хувийн сайн мэдээ тараах, за сайн мэдээний зөвлөгөө байна. Тэгээд бас сайн мэдээний семинар байна. Тэгээд бас идэж уугаад унтаад хамтдаа сайн мэдээ тараах. Үүнийг бид нар цугларалт семинар, нэгдсэн семинар гэдэг. Тиймээс бид нар нэг жилд олон ээлжийн одоо нэгдсэн семинаруудыг ч хийдэг. Дэлхий даяар байгаа манай чуулганууд зуны семинар, ийм нэгдсэн семинарыг хийдэггүй газар байхгүй. Нийтээрээ энэ нэгдсэн семинарыг хийдэг. Эднэр бүгд сайн үйл байх нь. Би энд хамт оролцож байна. Би чуулганы нэг эрхтний хувьд хамт оролцож байна гэдэг нь энэ нь миний төлөө биш. Эзний төлөө хийж байгаа зүйл байх нь. Энэ ариун өргөө. Давид ариун өргөөг босгон байгуулах нь Эзэнд зориулагдсан ажил гэж хэлж байгаа. Тийм ээ, зөв. Өнөөдөр хэлэх гэж байгаа үгийн сэдэв бол 11, тэгээд өглөг, өргөл гэж бичсэн байгаа. Нэг хүн надаас асуусан. Энэ өглөг гээд байгаа нь юу юм, өргөл гээд байгаа нь юу юм бэ? Тиймээс энэ эзний өдөр 11 гэж яг юу вэ? Өглөг гэж бас юу вэ? Өргөл гэдэг нь юу вэ гэдгийг яг Библийн үгээр дамжуулан нэг цэгцэлж авбал зүгээр юм байна даа гэж бодсон болохоор ийм сэдэвтэйгээр тогтсон байгаа. За, 11 гэдэг нь Бурхны надад үзүүлсэн бүх нигүүлсэлд хариу барьж буй тэмдгээр баярлаж талархсан сэтгэлээ илэрхийлж байгаа нь 11 байгаа. Надад байгаа бүхий л зүйл одоо Бурхных гэж хүлээн зөвшөөрж байгаа тэмдэг бол 11 байна. Иов 41-ийн 11 дээрээс харах юм бол бүхий л тэнгэрийн доорх бүх юм минийх гэж байгаа. Уул, хээр тал, тэнгэр газар бүгд минийх гэж байгаа. Энэ минийх гэж хүлээн зөвшөөрж байгааг бид нар 11 тэр 10 дахь зүйлийг нь Бурхны ажлын төлөө Бурханд бүрэн өрг гэж хэлж байгаа. Тэр нь энэ дэлхийн бүхий л зүйл, бүх юм Бурхных гэдгийг би хүлээн зөвшөөрж байгаа тэмдэг байх нь. Библийн Лев 27-оос харъя. Лев, Эхлэл, Гэтлэл, тэгээд түүний дараа Лев 27, 27-гийн 30 дугаар эшлэл. Лев 27-гийн 30 байна. Газар, газрын үр модны үр жимсний бүх 10% эзнийх бөгөөд эзэнд ариун болой. Ариун гэж байгаа үг нь тусгаарлагдсан ариун эд юмс гэсэн үг. Энэ нь хүн гар хүрж болохгүй Бурхны ажлын төлөө, Бурхны алдрын төлөө, Бурханд таалагдах ажлын төлөө 11-ийг өргөх нь 10-ны 10 нь бүгдээрээ уг нь Бурхных. Бурхных гэдгийг хүлээн зөвшөөрж байгааг нь тэмдэг болгож нэгийг нь өргөх нь 11 гэсэн үг байх нь. Яг үнэндээ Бурхан энэ сансар огторгуй бүх юмсыг бүтээхдээ ч Бурхан өөрийнхөө төлөө биднийг аварч өгсөн нь ч Бурхан өөрийнхөө төлөө байгаа. Тиймээс Исая. 43-ын 25 дээрээс харах юм бол гэж хэлээ үсттэй. Би зөвхөн би л өөрийнхөө төлөө гэмт үйлдлийг чинь арилган нүглийг чинь дурсахгүй. Өөрийнхөө төлөө гэмт үйлдлийг чинь арилгасан. Эцэст биднийг аварсан нь ч Бурхан өөрийнхөө төлөө. Эцэст нь Бурханы төлөөх гэж байгаа нь миний төлөөх гэсэн үг. Гэхдээ Бурханы төлөөх нь түүнийг бид нар юуны түрүүнд бодох нь чухал байх нь. Тийм биз дээ. Аврагдахын өмнө бид нар энэ дэлхий дээр бүгд минийх гэдэг байсан. Бүгд л минийх гэдэг байсан. Өөр хүн гар хүрэхгүй байхаар одоо чанга атгачихаад л байж байсан. Харин аврагдсаны дараа одоо минийх биш. Одоо би эзнийх болсон. Миний бүхий л зүйл, миний энэ ам хүртэл одоо Бурхных болсон гэдгийг мэдсэн байгаа шүү дээ. Энэ их чухал зүйл. Бурхных болсон. Одоо хэдэн хоногийн дараа, хэдэн өдөр өнгөрсний дараа сууж байгаа энэ ахан дүүс бид нар бүгдээрээ яг л энэ чигээрээ диваажин руу өргөгдөөд очих хүмүүс. Бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа ч тэнгэрт харьяалагдсан нэгэн, газарт харьяалагдсан хүн бол үргэлж энэ газар дээр ямар нэгэн зүйлийг олж авах гээл зүтгээд л явдаг. Харин бид нар тэнгэрт харьяатай хүмүүс, аврагдсан хүмүүсийг Библи хэлэхдээ бурхад гэж хэлж байгаа. Бид нар сүнслэг ертөнцтэй холбогдсон байдалтайгаар энэ дэлхий дээр амьдарч байгаа. Тийм болохоор бид нар сүнслэг ертөнц, тэнд байгаа бурхан, эзэн, Есүс бид залбирах юм бол тэрээр сонсдог. Бас тэндээс бидний залбирлыг сонсож хариулдаг. Тэгээд тэндээс бидний хийж байгаа бүхий л ажил үйлсэд хамт байж оролцож, холбож үйлддэг байгаа. Тийм болохоор одоо аврагдсаны дараа бидний үнэ цэн, энэ ертөнцийг үзэх үзэл мөн хүний амьдралыг харж байгаа энэ нүд өөрчлөгдсөн байгаа. Энэ бүхий л зүйл одоо Бурхны надад өгсөн нигүүлсэл, нигүүлсэлд хандсан талархаж байгаа сэтгэлээ илэрхийлж байгаа тэмдэг нь 11 гэж байгаа ах нэ. Энэ 11-ийг Бурхан хүлээж авдаг, түүнд баярладаг. Тэгээ түүгээр дамжуулан Бурхан өөрийнхөө ажлыг хийдэг. Зарим хүн энэ 11 хууль юм чинь нигүүлслийн үед, бидний амьдарч байгаа энэ нигүүлслийн үед энэ 11-ийг өргөх шаардлагагүй гэж яриад байдаг. Гэхдээ тэр нь бүхий л зүйл Бурхных гэдгийг илэрхийлж байгаа тэмдэг гэдгийг мартчихсан байгаа хэрэг байх нь. Яг үнэндээ Авраам, итгэлийн өвөг эцэг болох Авраам Мелхизедек гэгч Салемын хаанд 11-ээ өргөсөн нь Библийн хамгийн эхэнд 11-ээ өргөж байгаа үйл явдлаар Библид гарч байгаа. Тэр үед Мосе энэ дэлхий дээр төрөхөөс 430 жилийн өмнө шүү дээ. Тэр хуулийг өгөхөөс аль эрт дээр үед Авраамийн үе, тэр бас нигүүлслийн үе. Тэр нигүүлслийн үед 11-ийг өргөж Иаков ч гэсэндээ адилхан шүү дээ. Библийн Еврей 7-оос харцгаая. Еврей 7 1-ээс 4 хүртэл. Еврей 7-гийн 1-ээс авхуулан энэхүү Мелхизедек гэгч нь Салемын хаан, хамгийн дээд бурхны тахилч бөгөөд хаадыг ядаад буцаж яваа Авраамтай уулзаж түүнийг ерөөсөн юм. Авраам ч түүнд бүх юмнаас 11-ийг таслан өгчээ. Нэрийг нь орчуулбал эхлээд зөвт байдлын хаан, дараа нь Салемын хаан буюу амар тайвны хаан болоо. Тэр эцэггүй, эхгүй, ураг удамгүй, эхлэлийн өдөр ч үгүй, амийн төгсгөл ч үгүй, харин Бурхны хүү шиг үүрд тахилчаар байдаг ажээ. Энэ Авраам, энэ Салемын хаан, өндөрт байж нэгний тахилч, зөвт байдлын хаан энэ Мелхизедек хэн байсан бэ? Иохан номон дээрээс харах юм бол би Авраамтай уулзсан гэж байгаа. Хэзээ вэ? Энэ Есүс Авраамтай уулзсан нь энэ үед байгаа. Энэ үед 11-ийг авсан байна. Салемын хаан, зөвт байдлын хаан, амар тайвны хаан, эцэггүй, эхгүй, ураг удамгүй. Бурхантай төстэй нэгэн бурхан болох тэр Мелхизедек, тэр мөнхийн тахилчид Авраам 11-ийг өргөсөн. Бидний өргөж байгаа энэ 11 нь бурханд өргөж байгаа зүйл байна. Тиймээс Бурхан өөрийнхөө ажлыг үүгээр дамжуулан хийдэг. Тиймээс энд гарч байгаачлан амийн төгсгөл ч үгүй, харин Бурханы хүү шиг үүрд тахилчаар байдаг ажээ. Тэр Есүст үнэндээ Авраам 11-ийг өргөсөн байгаа юм аа. Иаков ч гэсэндээ адилхан Эхлэл 28-аас харцгаая. Эхлэл 28. 20-оос 22 хүртэл байна. Эхлэл 28-ийн 20-оос Бетелд Иаков тангараглаж байгаа агуулга. Иаков андгайлан: "Хэрв Бурхан надтай хамт байж миний явж буй энэ замд намайг хамгаалан бас надад идэх хоол, өмсөх хувцас өгөөд намайг эцгийн минь гэрт амар тайван буцаавал эзэн миний бурхан болж багана болгон босгосон энэ чулуу минь Бурханы өргөө болох болно. Таны надад өгөх бүхний 11-ийг би танд өргөнө" гэлээ. Тэр бүхий л эзэмшил нь бүгд эзнийх. Миний амьдрал бүхэлдээ бүгд эзнийх. Эзэн надтай хамт байж, эзэн миний дотор амьдарч, би ч эзний дотор амьдарч, би эзэн дотор, эзэн миний дотор. Ингэж хамт амьдарч байгаа. Эзэн дотор амьдарч байгаа энэ амьдралыг өнгөрүүлж байгааг энэ тэмдэг болгож энд гарч байгаа Иаков ч гэсэндээ 11-ээ өргөсөн байгаа юм аа. Энэ Авраам 11-ээ өргөсөн нь, за бас үнэндээ энэ Иаков ч гэсэндээ 11-ээ өргөнө гэж андгайлж байгаа нь ч гэсэндээ яг адилхан тийм сэтгэлээр бид нар өргөдөг. Тиймээс аврагдсан бид ч гэсэндээ аврагдсан манай ахан дүүс Бурхны өгсөн тэр нигүүлсэл болон тэр ерөөлд нь талархаж байгаагаа илэрхийлж түүний тэмдэг болгож 11-ээ өргөж байгаа нь түүнтэй яг адилхан сэтгэл зүрх байна. Тийм биз дээ? 11 гэж байгаа нь надаар зогсохгүй, миний амьдрал тэр чигтээ түүгээр зогсохгүй, миний бүхий л эзэмшил бүхэлдээ Бурхных гэдгийг түүнийг илэрхийлж байгаа тэмдэг байх нь. Тийм биз дээ? Минийх гэж байгаа бүх зүйл Бурхных юм бол Бурхных гэдгийг мэдэж байгаа юм бол Бурхны бүх зүйл минийх гэдгийг ч би мэдэж байгаа хань. Нэг жоохон хүүхэд, одоо жоохон хүүхдүүд энэ манай гэр гээл тэгдэг. Хэний гэр вэ? Аав ээжийнх нь гэр шүү дээ уг нь. Гэтэл манай гэр гээл тэгдэг. Тэгэх юм бол манай гэр гэж байгаа нь жоохон хүүхэд манай гэр гэж байгаа нь тэр гэрт байгаа бүхий л зүйл хэнийх гэсэн үг вэ? Өөрийнх нь л гэсэн үг үстэй. Сүнсэндээ ядуус ерөөлтэй Тэнгэрийн хаанчлал тэднийх юм аа гэж байгаа. Диваажинд очих юм бол бидний хүн тус бүр тус тусад нь өрөө гэж байх болов. Чи энд унт, чи тэр номерын өрөөнд амар гээл тэхүү. Диваажинд очих юм бол байхгүй зүйл шөнө байхгүй. Үргэлж нарны гэрлээс илүү тод гэрэл гэгээ диваажинд байгаа. Өдөр болгон өдөр байна. Сүнслэг биетэйгээр өөрчлөгдсөн унтах шаардлага байгаа болов уу? Байхгүй шүү дээ. Тийм ээ. Диваажинд очих юм бол би сүнслэг биетэй болцсон байх учраас би энд байж байгаа мөртлөө нэгэн зэрэг өөр газарт ч байж явах боломжтой. Ийм сүнслэг биетэй болцсон байж байна. Тэгвэл диваажны аль нэг тал нь минийх үү? Үгүй, диваажин бүхэлдээ минийх гэсэн үг. Бидний хүн тус бүрийнх. Бид нар диваажингийн хүүхдүүд, диваажингийн ард түмэн. Тийм болохоор диваажин Тэнгэрийн хаанчлал та нарын юм аа. Тэнгэрийн хаанчлал диваажин бүхэлдээ минийх гэсэн үг. Тиймээс бид нар аврагдсан гэж байгаа энэ нигүүлсэл болон ерөөл ямар агуу вэ? Бурхны бүх зүйл минийх болсон байна. Тэр үг нь эсрэгээр хэлэх юм бол миний бүх зүйл ч Бурхных гэсэн үг. Тийм шүү дээ. Бид нар үндсэн хийж байгаа зүйл нь 11-ээр үүнийг илэрхийлж байгаа юм. Тиймээс сүнсийг аврах бид Бурхан бид нар энэ дэлхий дээр махан биетэйгээр амьдарч байгаа болохоор энэ махан биетэйгээр амьдрах хугацаанд хэрэгтэй бүхий л зүйлээр ч Бурхан хангаж туслана. Гэхдээ эхлээд Бурхны хаанчлал ба зөвхт байдлыг нь хайгтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно гэсэн байгаа. Талын сараан хэрхэн ургаж байгааг ажиглаж тэнгэрийн шувуудыг хараач. Тэнгэрлэг эцэг чинь тэднийг тэжээдэг юм. Тэгэх тусмаа та нарыг илүү хувцаслахгүй гэж юу? Энэ бүхнийг харийнхан чармаан хайдаг. Та нарт хэрэгтэй Тэнгэрлэг эцэг чинь мэддэг ээ. Тэгэж хэлсэн байдаг шүү дээ. Тиймээс Есүс ч гэсэндээ энэ 11-ийг алдагдalгүй өрг гэж хэлсэн байгаа. Матай 23-аас харъя. Матай 23. 23-ын 23-ыг харъя. Хамт уншъя. Хоёр нүүрт хуулийн багш нар ба фарисайчууд та нар золгүй ээ. Та нар га, гонинд, зираны 11-ийг хүртэл өгдөг атлаа. Хуулийн чухал нөхцлүүд болох шударга ёс, өршөөл, итгэлийг орхигдуулдаг. Чухамдаа бусдыг нь ч орхилгүй эдгээрийг үйлдэх ёстой байсан юм. 11-ийг ч гэсэндээ орхигдуулж болохгүй. Эдгээрийг ч үйлдэж тэдгээрийг ч орхиж болохгүй. 11-ээ ч өрг, шударга ёс, өршөөл, итгэлийг ч бүү орхигдуул. Үүнийг хийх ёстой гэж хэлж байна. Бурхны өмнө энэ нь хийж ч болох, хийхгүй ч байж болох тийм зүйл биш. Харин аврагдсан бид нар миний бүхий л зүйл Бурхных болсон гэдгийг хүлээн зөвшөөрж байгаа тэмдэг болгож 11-ийг өргөх ёстой гэдгийг хэлж байгаа үг байна. Израилийн 12 овгийн дунд Лев овг байна. Энэ газрыг өв болгож хүлээж аваагүй. Энэ Лев овгийн хийдэг ажил нь юу байсан бэ? Тэр ариун майханд үйлчилж Бурхны ажилд Бурханд үйлчилдэг байсан. Өөр овгуудын өгж байгаа тэр 11-ээр одоо амьдардаг байсан. Энэ левичүүд бурханд үйлчилж ариун өргөөн дотор үйлчлэх ажлыг хийж байгаа. Хэцүү байдал үүсэхгүй байхаар араас нь дэмждэг байсан. Гэтэл Израилийн ард түмэн Вавилонд 70 жил дарлагдаж байгаад эргэж ирсэн. Эргэж ирсний дараа өөр бусад овгууд нь энэ 11-ээ өгөхгүй байсан байна. Тийм болохоор энэ Лев овгийн хүмүүс яах ёстой вэ? Одоо яах ч аргагүй мөнгө олохоор явах ёстой болсон. Тиймээс Бурханд үйлчлэх, Бурхны тэр ариун өргөөн дотор хийх ажил нь боломжгүй болж байгаа байна. Бурхны ажил хийгдэхгүй болсон. Тиймээс Нехемия эш үзүүлэгч энэ арай биш ээ. Энэ болохгүй гэж хэлэнгээ 11-ээ өргөхгүй байгаа болохоор Бурхны ажил ном ёсоор явагдахгүй байна гэж хэлдэг. Нехемия номноос харцгаая. Нехемия 13. Нехемия 13 13-ын 10. Нехемия 13-ын 10-аас 10-ыг харцгаая. Мөн левичүүдийн хувь өөрсдөд нь нөгөөдөггүйгээс болж энэ 11-ийг хэлж байгаа. Тэнд үйлчилдэг левичүүд ба дуучид өөр өөрсдийн тариан талбай руу явцгаасныг би олж мэдлээ. Өөрсдийн тариан талбай руу явсан. Өөрсдийнхөө амьдралаа авч явахын тулд тэр ажлаа орхиод явсан байна. Бурхны ажил хийгдэхээ больсон байна. 11 гэдэг нь Бурхны ажил явагдахад байхгүй байж болохгүй маш чухал зүйл байгаа. Аврагдсан хүмүүс бид нар махан бие байгаа учраас энэ ертөнцийн ажлаа өөрийн ажлаа ч хийх ёстой, Бурхны ажлыг ч гэсэндээ хийх ёстой байдаг. Бурхны ажил. Бид нар хамтдаа Бурхны ажлыг хийж байгаа хүмүүсийн хувьд Бурхны ажил гэж байна. Бурхны ажлыг хийхийн тулд бид Бурхны ажлыг явуулахын тулд энэ 11-ийг гарцаагүй өргөх ёстой. Энэ Малахийн үед Израиль хүмүүс сэтгэл нь Бурханаас холдсон байсан. Тэд 11 өргөл өргөдөггүй байсан. Гэтэл Бурхан үүнийг нь Бурханы зүйлийг хулгайлж байна, луйвардж байна гэж хэлдэг. Бурханы зүйлээс, Бурханы ажлаас Бурханд өргөхгүй байна. Үүнийг луйвардж байгаа гэж хэлсэн байгаа. Малах 3-аас харцгаая. Хуучин гэрээ хамгийн сүүлчийн ном Малах. Малах 3. Малах 3 8-аас 10 хүртэл байна. Малах 3-ын 8-аас Бурхныг хүн луйвардах уу? Гэсэн ч та нар намайг луйвардаж байна. Гэвч та нар бид таныг яаж луйвардсан юм бэ гэдэг. 11-ээр ба өргөлөөр. Танай үндэстэн бүхэлдээ намайг луйвардаж байгаа тул та нар хараал идэж хараагдсан. 10-ыг хамт уншъя. Миний өргөөнд хоол хүнс байхын тулд бүхий л 11-ээ агуулахад авчир. Би та нарын төлөө тэнгэрийн цонхыг нээж, та нарын төлөө ивээлийг хальтал асгах эсэхийг минь та нар одоо үүгээр шалга гэж түг түмдийн эзэн айлдаж байна. Бид нар энэ 11-ээ өргөж байгаа амьдралаараа дамжуулан мэдэрдэг. Бурхны зүйлийг Бурхны зүйл гэдгээр нь хүлээн зөвшөөрч өргөхгүй байхад энэ нь Бурхны зүйлийг өөртөө луйвардаж хулгайлж авч гинэ гэж илэрхийлсэн байна. Яагаад вэ? Бурхны зүйлийг Бурханд өргөөгүй учраас тийм байна. Бид нар бүгд Бурхны хүмүүс. Бурхны хүн 11 ба өргөл 11 ба одоо сүүлийн үеийн үг яриагаар энэ өргөл үүнийг Бурханд өргөхгүй хүн түүнийг Бурхан луйвардж байна. Бурхныг луйвардж байна гэж хэлж байна. Бүхий л зүйл Бурхных Бурханд талархсан сэтгэлээр Бурханаас эмээж Бурхныг хүндэтгэж байгаа дүр төрх бол 11 байх нь. Эзэн бол бүх зүйлийг өгсөн нэгэн. Энэ сансар огторгуй бүх зүйл энэ бол бүгд эзэн бидэнд өгсөн зүйл шүү дээ. Энэ сансар огторгуй бүх юмс яг үнэндээ Бурханд бол хэрэггүй зүйл шүү дээ. Гэвч бидний төлөө бол бидэнд хэрэгтэй. Бурхан тэнгэрийг ч бүтээсэн, газрыг ч бүтээсэн дэмий хоосноор тогтоож бүтээгээгүй. Харин оршин суугчидтай болгохоор үүнийг бий болгосон гэж байгаа. Хүн болох намайг биднийг амьдруулахын тулд Бурханы үзүүлсэн нигүүлсэл байх нь энэ бол Бурхан бидэнд амь амьсгал хийгээд хамаг юмсыг өөрөө бидэнд өгдөг нэгэн, бүгдийг өгсөн нэгэн байна. Бид нар энэ дэлхий дээр махан биетэйгээр амьдрахад хэрэгцээтэй бүхий л зүйлийг өгсөн байгаа. Түүгээр зогсохгүй Бурхан өөрөө өөрийгөө хүртэл өгсөн байгаа. За, бид нар хэн нэгэнд ямар нэгэн зүйлийг өгье гэх үедээ өөртөө байгаа бүх хөрөнгөө өглөө гэж бодъё. Тэр нь илүү том зүйл болов уу? Аль эсвэл тэр хүний төлөө би өөрийнхөө амийг зориуллаа гэвэл аль нь том бэ? Амиа зориулсан гэдэг нь би бүхнээ өгсөн гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ? Бурхан надад хэр ихийг өгсөн бэ? Бурхан өөрөө өөрийгөө надад бүгдийг нь өгсөн байна. Хайр харамгүйгээр тэр чигт нь өгсөн. Бүхнийг өгсөн гэсэн үг. Есүс Христ тэр нэгэн хэн байсан бэ? Бурхан байсан. Бурхан намайг амьдруулж мөнхийн диваажинд мөнхөд хамт амьдрахын тулд Бурхан өөрийгөө тэр чигт нь Бурхан өөрийнхөө бүх зүйлийг өгсөн байна. Амь амьсгал биднийг амьдрч чадахаар бүх юмсыг бидэнд өгч бас биднийг аврахын тулд биднийг диваажинд удирдахын тулд Бурхан руу удирдахын тулд үхлээр өөрийнхөө амийг хүртэл өгсөн. Тиймээс Бурхан биднийг аврагдсан биднийг энэ үнэнийг ухаарч үнэхээр аврагдсан байгаа бид бүхнийг чи минийх гэж хэлж байгаа. Бурхан чи миний ард түмэн, миний үр хүүхэд та нар бол минийх гэж хэлж байгаа. Тиймээс Бурхан тамгалсан байгаа. Бид нар одоо мал амьтны хонгон дээр эзэн нь эзнийхээ тэр тамгаар тамгалдаг шиг амлагдсан сүнсээр биднийг тамгалсан. Чи бол минийх гэж. Бурхан тэгэж тамгалсан байгаа. Тэгэнгээ. Надад байгаа бүхий л эзэмшил бүгд дагаж байгаа. Хамт. Тэгингээ тэр нь бүгд Бурханых болсон. Яг үнэндээ бидэнд байгаа цаг хугацаа гэдэг ч юм уу, бидэнд байгаа энэ авьяас билэг ч юм уу, бидэнд байгаа ямар нэгэн одоо эд материал, эд баялаг, тэр бүхий л зүйл бүгд Бурханы уг нь надад зүгээр л хариуцуулж даалгасан. Дахиад хэлбэл бид бол нярав гэж хэлж байгаа. Библид гарч байгаа үсттэй. Нярвын итгэл. Одоо бид нар одоо бүхий л зүйл минийх биш, харин Бурханых болсон. Нярав гэдэг нь за магадгүй эзэн нь хэрэглэе гэвэл юу ч байсан бай хамаагүй аваачиж өгнө үсттэй. Хариуцагч хүн эзнийхээ зүйлийг эзэн нь ийм зүйл хэрэгтэй байна, аваад ир гэх юм бол шууд аваачиж өгнө үсттэй. Яагаад вэ? Эзний юмыг хариуцаж байгаа учраас л тэгнэ үсттэй. Есүс Иерусалим руу явж орохын өмнө хоёр шавиа явуулдаг. Эсрэг талд чинь байгаа тэр тосгонд очоо. Тэнд уяатай илжиг дудрантайгаа байгааг олж харна аа. Тэднийг тайлаад надад авчир гэдэг. Хэрв хэн нэгэн та нарт юм хэлбэл яагаад наадуулаа авч явж байгаа юм бэ гэвэл эд нар эзэнд хэрэгтэй гэж хэлээрэй гэсэн. Эзэнд хэрэгтэй гэж хэлээрэй гэсэн. Эзнийх шүү дээ. Эзэнд хэрэгтэй байна. Тэгвэл тэр хүн тэднийг явуулнаа гэж байгаа. Шавь нар нь очсон. Тэнд яг нэрнгээсээ илжиг дудрантайгаа уяатай байж байсан. Түүнийг тайлж исэн чинь та нар хэн бэ? Яагаад үүнийг тайлж авч явах гэж байгаа юм бэ гэдэг. Тэгтэл нэг л үг хэлдэг. Эд нар эзэнд хэрэгтэй. Эзэн хэрэглэе гэж байна. Гэтэл аа, тийм үү? Тэднийг тэр даруй явуулнаа. Авраам бидний өвөг дээдс, итгэлийн өвөг дээдс Авраам 11-ээр зогсохгүй өөрийнхөө цорын ганц хүү Исаакийг хүртэл, цорын ганц Исаака бүгдийг бурхных учраас, эзэн хүсэж байгаа учраас бүгдийг нь зүгээр өргөчихсөн шүү дээ. Тийм биз дээ? Өргөхийн өмнө эзэн уг нь чиний цорын ганц хүү болох Исаакаар дамжуулан чиний үр удам Тэнгэрийн од мэт олон, далайн эргийн элс мэт олон болно гэж амласан амлалтанд нь хүртэл итгэсэн. Магадгүй эзэнд өргөх юм бол тахил болгоод өргөсөн ч дахин амилуулаад эргүүлж өгнө гэдэгт нь итгэсэн гэсэн үг байна. Тийм биз дээ? Бидний өвөг дээдс Авраам бидний зүйл ч адилхан эзэн хэрэглэе гэх юм бол тэр даруй явуулнаа. Бид нар эзэнтэй сэтгэл нэг болсон. Давидыг яагаад бурхан хэрэгэлсэн бэ? Давид тэрээр Бурханы зүрх сэтгэлийн дагуу хүн болсон гэж байгаа. Бид нар эзэнтэй нэг сэтгэлтэй болтлоо итгэлээ өсгөх хэрэгтэй. Эзний сэтгэлд миний сэтгэл очиж нийлэх ёстой. За, арай уйтгартай байх шиг байна. Интернетээс би одоо олж харсан нэг зүйлийг уншиж өгье. Хэдхэн төгрөг хандивлчхаад би бурхны төлөө агуй үйл бүтээлээ хэмээн бодож өөрийгөө дөвийлгэх нь гүн төөрөгдөл юм аа. Бурхан биднээс мөнгө төгрөг бус зүрх сэтгэлийг л хүсдэг. Энэ тухай би өөрийнхөө охины нэгэн өхөөрдөм гэгээн дурсамжаар тайлбарламаар байна. Нэгэн өдөр би охиндоо уут чихэр авч өглөө. Гартаа уутаа атгасан тэр жаахан амьтан яг л ертөнцийн бүх баялаг түүний гарт орчихсон мэт бардам өөртөө итгэлтэй алхана. Ээж нь юм уу аав нь болох би хааяадаа түүний өмнө бөхийн инээмсэглэн гар сонгон гуйна. Аавдаа ганц чихэр өгөөч гуйж байна охин минь. Охин минь над руу чихрийн уут руу нэг ээлжлэн хараад гүн бодолд автсан мэт зогсно. Үгүй яах вэ? Гэвчлэн дотроо жигтэйхэн ноцтой шийдвэр гаргаж байгаа бололтой. Удалгүй эргэлзэн тээнэгэлзсээр уут руугаа гараа шургуулж ганцхан чихэр гарган авч миний ам руу хийж байна. Тэрхүү өчүүхэн бэлэг нь надад хэмжээшгүй их жаргал мэт санагдана. Охиныхоо хацрыг үнсэж толгойг нь илээд. Толгойг нь нийлээд аа хөөрхий баярлалаа. Хажууд нь байсан ээж эмээ хоёр хүртэл алга ташин баяр хөөр дүүрэн инээлдэнэ. Харин охин маань юу гэж бодож байгаа бол Баатар мэт өөрийгөө мэдэрч их л том зүйл хийчихлээ гэх мэтээр бардам инээмсэглэнэ. Эмээ ээж нь ч бас нэг ширхэг чихэр гуйхын тулд элдв арга сэдэж бяцхан охины ая эвийг олж гуйх нь тэр нэг талаар хөгжилтэй, нөгөө талаар гунигтай ч юм шиг. Харин төсөөлөөд үз дээ, хэрвээ энэ жаахан охин минь дотроо ингэж бодож байвал яах вэ? Ээж аав, эмээ гурав маань миний ачаар л амьдарч байна дөө. Ямар их өлсөж байгаа болоод ганц чихэрний төлөө ингэж их гуйж байгаа юм бол доо чааваас. Өнөөдөр надаас бүр гурван чихэр гарчихлаа шүү. Үгүй ер наадгүй бол энэ гэр бүл чинь дампуурхан дээ. Миний энэ агуу золиослолын ачаар л бүгд амьдарч байна шүү дээ гэсэн бодол тархинд нь эргэлдэж байвал та яах вэ? Ямар гомдмоор, гайхмаар, гэнэн ч юм шиг зүрх өвтгөм санагдах вэ? Тэр үед нь духыг нь зөөлхөн алгадаад авахыг хүсэхгүй гэж үү? Эцэг эх нь охиноосоо хүссэн зүйл бол тэр ганц чихэр биш шүү дээ. Аав ээж нь тэгтлээ их газ жаргал баяр хөөрийг мэдэрсэн нь ганц чихэр аваад идсэндээ биш ээ. Харин юу байв? Охин үр нь атгаж байгаа тэр зүйлээсээ өөрийнхөө хамгийн эрхэм нандин тэр л зүйлээсээ аав ээждээ хуваалцаж байгаа сэтгэлд л баярласан. Тэр сэтгэлд нь баярласан даа. Тиймээс Бурхан ч бас ямар нэгэн зүйлийг хийхийн өмнө Бурхан сэтгэлд нь нийцэж байгаа хүн зүрхээ надад өгөө гэж хэлсэн байгаа. Тиймээс Сургаалт үгс 23-ын 26 дээр харах юм бол хүү минь надад зүрхээ өг гэж байгаа. Зүрхээ надад өгөө. Тиймээс Эзний сэтгэл ямар вэ? Эзний зүрх сэтгэлээр тийм ээ. Тиймээс Лук 16 дээрээс харах юм бол хэн маш бага юманд итгэмжтэй байна. Тэр нь их юманд ч мөн итгэмжтэй байдаг. Бид нар энэ эд баялагийг Бурхан бол бага юмаар харж байгаа. Гэтэл хүмүүс энэ эд баялагийг их томоор хардаг шүү дээ. Хамгийн томоор хардаг. Гэвч аврагдсан бид нар бид бүхэнд хамгийн томоор харагддаг зүйл бол бидний эзэн биз дээ. Бурхан шүү дээ. Эзэн бидэнд өөрийнхөө бүхнийг өгсөн. Өөрөө өөрийгөө диваажин хүртэл өгсөн. Гэтэл бид нар тэр эзэн дотор байгаа. Одоо бид нар эзэн дотор байна. Эзэн дотор байгаа бид нар тэр чигтээ диваажинд энэ чигээрээ нүүгээд очино. Тийм биз дээ? Тиймээс диваажин хараач тэнд байна, энд байна гэж хэлэхгүй. Харагтун та нарын дунд байна гэж хэлсэн шиг яг энд бол диваажин байх нь. Тиймээс диваажинд бүхий л зүйл эзэн дээр голлоод бүгд байж байгаа шүү дээ. Тэнд очоод эзнийг магтаад, эзэнд талархаад л Тэгээд л мөнх амийг эдлэж амьдарна. Тэр нь энд ч гэсэндээ. Үргэлжилж байгаа хань эзний сэтгэлээр, эзэнтэй адил сэтгэлээр. Газар нь л өөр болохоос биш. Амьдарч байгаа бидний энэ чуулган энэ бол диваажин юм аа. Бид нар эзэн дотор байна. Энэ диваажин дотор байна. Бас эзэн бас бидний дотор байна. Зөв биз дээ? Израилийн ард түмэн бодитоор юу өргөж исэн бол оо? Эхлээд 11-ээ өргөж исэн. Тухайн цаг үед газар тариалан эрхэлдэг байсан учраас одоо бидэнтэй адил цалин авч амьдардаггүй байсан шүү дээ. Тиймээс жилдээ нэг удаа за бас одоо үр жимс хурааж авдаг ч юм уу, улаан будаа хурааж авдаг ч юм уу, за тариа будаа ургац хураадаг ч юм уу, ургац хураах болгондоо түүнийхээ 11-ийг өргөж исэн байна. 11-ийг өргөж исэн. Энэ нь бүгд Бурхны нигүүлсэл, Бурхны ерөөл байгаа. Тэгээд энэ бүх зүйл Бурхных гэдгээр нь хүлээн зөвшөөрж байгаа тэмдэг болгож 11-ийг нь өргөж исэн. Тэр 11-ээр нь дамжуулан Лев овог амжиргаагаа залгуулж исэн. 11 нь түүнд хэрэглэгдэж исэн. Лев овгийн хийдэг зүйл юу вэ? Бурханд үйлчилж ариун өргөөг засварлах. Ариун өргөөн дотор бурханд үйлчлэх тэр ажил, ариун өргөөнд бурхантай одоо хүмүүсийг уулзуулах тэр бүхий л тахил, энэ бүхий л ажлыг Леви овгийнхан хийсэн. Леви овгийнхан бас яасан бэ? Ард түмэнд бурхны үгийг заах тийм ажлыг хийж исэн. Ийм ажлыг хийсэн Леви овгийнхны амжиргааны зардлаар хэрэглэгдэж исэн. Бас ариун өргөөнд үйлчлэх үйлчлэл ариун өргөөг хадгалж явахад хэрэглэгдэж исэн. 3 жил тутамд орж ирж байгаа тэр 11-ээр дамжуулан өнчин хүүхэд, бэлэвсэн эмэгтэй, за бас одоо ядуу буурай хүмүүст бас тусалдаг байсан байгаа. Бас Израилийн ард түмэн энэ сүмийн татварыг ч гэсэндээ төлдөг байсан. Тусдаа сүмийн татварыг тусад нь төлдөг байсан. Тэр нь хагас шекел байгаа. Есүс ч гэсэндээ энэ сүмийн татварыг төлж байсан. Есүс хэлсэн байдаг. Хамтдаа олж харъя. Матай 17. Матай 17 24-өөс Матай 17-гийн 24-өөс 27 хүртэл. Тэдний Капернаумд ирэхэд 2 драхмын татвар хураагчид энэ сүмийн татварыг хурааж байгааг хэлж байгаа. Петр дээр ирээд багш чинь 2 драхмын татвараа төлдөггүй юм уу гэсэнд тэр төлдөг гэв. Яагаад төлөхгүй гэж төлдөг гэж Петр хариулсан. Төлдөг гэв. Тэгээд Петрийг гэрт ороход Есүс урьдаж түүнд Симон чи юу гэж боддог вэ? Газрын хаад хэнээс гааль эсвэл албан татвар авдаг вэ? Хөвгүүдээсээ юу? Эсвэл гадныхнаас уу гэхэд тэр Петр гадныхнаас гэж хариулав. Есүс тэгвэл хөвгүүд нь чөлөөлөгдсөн байх нь. Гэвч бид тэднийг бүдрүүлэхгүйн тулд чи тэнгис рүү явж дэгээ хай. Эхний барьсан загасны амыг нээж үзвэл 4 драхмын нэг зоосыг олно. Түүнийг авч миний болон өөрийнхөө өмнөөс тэдэнд өг гэж айлджээ. За тэгэхээр Есүс ч гэсэндээ энэ сүмийн татварыг төлсөн байна. Тиймээс Израилийн ард түмэн 11-ээ ч өргөдөг байсан, сүмийн татварыг ч өгдөг байсан. Энэ сүмийн татвар нь Гэтлэл 30-ын 16-аас харах юм бол та нарын төлөөх эвлэрүүлэл гэж байгаа. Эвлэрүүллийн мөнгө гэж хэлж байгаа. Эвлэрүүллийн мөнгө. Энэ нь сүмийн татвар байх нь эвлэрүүллийн мөнгө. Хагас шекел 2 драхм. Баян хүн байлаа гээд ихийг өгөөд ядуу хүн байлаа гээд багыг төлдөг байсан биш. Бүгд адилхан хагас шекелийг төлдөг байсан. За бас хааны одоо хаанчлалын цаг үед ч гэсэндээ хаад маш ихээр татвар хураадаг байсан. Хааны ордны төлөө, за бас энэ дипломат харилцааны төлөө татварын төрлийг нь харах юм бол хөдөө аж ахуйн, загасны аж ахуйн бүтээгдэхүүний татвар, бас мал аж ахуйн татвар, хөдөлмөрийн албан татвар, тэгээд бас цайз барих ажил, хүмүүсийг дайчлах ажил, за бас газрын татвар, бас алба говьчуур ч гэсэндээ ихээр авдаг байсан. Израилийн ард түмэн ийм татваруудыг төлдөг байсан. За 11 одоо ойлгосон биз дээ. Түүний дараа хоёрдугаарт нь өглөг гэдэг нь юу вэ? Өглөг байна. Өглөг гэдэг нь Бурхны нигүүлсэлд талархаж байгаа сэтгэл, бас хөршөө хайрлаж байгаа сэтгэлээр амархнаар хэлэх юм бол тэр юу билээ? Тэр 10 хуулин дээр байгаачлан Бурхныг хайрлаж, хөршөө хайрлаж байгаа тийм сэтгэлээр өргөж байгаа нь өглөг байна. Өглөг. Тиймээс өөрийнхөө энэ эд хөрөнгөөр Бурхныг хайрлах, хөршөө хайрлах тэр ажилд хэрэглэх мөнгө. Тиймээс ариун өргөөнд юм уу тэр зөвлөлд хэрэглэгдэж байсан, бас ядуу хүмүүст туслахад ч гэсэндээ хэрэглэгдэж байсан. Есүс сүмд байхад, ариун өргөөн дотор байхад тэнд ч гэсэндээ энэ өглөгийн хайрцаг байсан байгаа. Эрдэнэсийн сан гэж гарч байгаа. Есүс тэр эрдэнэсийн санд хүмүүс очоод одоо өглөг өргөж байгаа тэр байдлыг харсан байдаг. Марк 12-оос харцгаая. Марк 12 41-ээс Марк 12-ын 41-ээс 44 хүртэл. Тэрээр Эрдэнэсийн сангийн эсрэг талд суугаад Эрдэнэсийн санд ард олон хэрхэн зэс зоос хийхийг харж байв. Олон баячууд ихийг хийж байлаа. Нэгэн ядуу бэлэвсэн эмэгтэй ирж нэг квадрант болох хоёр жижиг зэс зоос хийжээ. Есүс шавь нараа дуудаад, үнэнээр би та нарт хэлье. Ядуу бэлэвсэн энэ эмэгтэй Эрдэнэсийн санд өгсөн бүх хүнээс ихийг өглөө. Учир нь бүгд илүүдлээсээ хийсэн атал энэ эмэгтэй ядуу хэрнээ өөрт байсан бүгдээ амь зуулгадаа хэрэгтэй байсан бүхнээ өглөө гэв. 자기의 모든 소유 곧 생활비 전부를 넣었느니라 하셨느니라. За, энэ бэлэвсэн эмэгтэйн итгэл байна. Энэ бэлэвсэн эмэгтэйн итгэл. Үгүй, өөрийнхөө амь зуулгадаа хэрэгтэй байсан бүхнээ өгсөн. Тэгвэл оройноо яах вэ? Өлсөх ёстой болно. Гэтэл энэ итгэл байна. Би эзэнд өргөх юм бол эзэн дүүргэж өгнө гэсэн итгэл, бас үүнийг туршиж мэдсэн ч байж таарна. Гэтэл энэ бэлэвсэн эмэгтэй гэртээ хариад хүүхдүүдтэйгээ оройн хоолоо хийх. Гэтэл тэр нь ямар нэгэн зүйлийн улмаас эргээд дүүрч л байгаа. Ялангуяа Есүс түүнийг харсан зүгээр зүнд нь орхихгүй үсттэй ямар тайч энэ итгэл байна. Энэ өгөлгийг өргөсөн Бурхныг хайрлаж бас хөршөө хайрлаж байгаа сэтгэлээр надаас илүү үнэхээр хүнд хэцүү байдалтай хүн бас байгаа. Гэлээч тийм хүмүүсийн төлөө хэр ихийг өргөсөн бэ? Хоёр зэс зоос. Уг нь энэ хоёр зэс зоос гэж байгаа нь бас иудей грек хүмүүсийн одоо мөнгөн дэвсгэртийн хэмжих нэгж байгаа. Тэгэхээр 128-ны 1 динар байна. Энэ иудейчүүдийн нийгэмд энэ нь ихэвчлэн өргөн хэрэглэгддэг байсан мөнгөн дэвсгэрт. Квадрант гэдэг нь одоо Ромын мөнгөн дэвсгэрт. Энэ нь 64-ний 1 динар байгаа. Тиймээс Ромын үед энэ нь өргөн хэрэглэгддэг байсан мөнгөн дэвсгэрт. Гэтэл хоёр зэс зоос гэж байгаа нь яг одоогийн энэ үнэ ханшаар бодож үзэх юм бол хэд орчим болох вэ? Магадгүй динар, нэг динар, нэг өдрийн ажлын хөлс нэг динар байгаа. Нэг өдрийн ажлын хөлс одоо 60 мянган вон гэх юм бол, тэгэхээр 64-ний 1 гэх юм бол 1000 вон болж байгаа. Тэгэх юм бол нэг өдрийн ажлын хөлсийг магадгүй 120 мянгаар бодох юм бол 2000 болно. Тэгэхээр 1000 юм уу 2000 мянган төгрөг болж байгаа. Энэ хоёр зэс зоос гэж байгаа нь нэг квадрант болж байгаа. Тэгэхээр энэ нь одоо өөрт нь байгаа зүйл түүнээс өөр байхгүй. Гэтэл үүнийг өглөг болгож өргөсөн энэ бэлэвсэн эмэгтэй түүнийг эзэн магтсан байна. Тэгэхээр эзэн энэ зүрх сэтгэлийг харж байгаа. Тэгээд бүхий л нөхцөл байдлыг мэддэг эзэн шүү дээ. Эзэн түүнийг харж сайшааж байгаа. Энэ олон баячууд ихийг өргөсөн, ихийг өгсөн мэдээж сайн байсан. Гэвч тэр нь сайн зүйл байсан ч энэ хоёр зэс зоос хийсэн энэ ядуу бэлэвсэн эмэгтэй илүү ихийг өглөө гэж хэлж байгаа. Бид нар өргөл өргөхөд ч адилхан гэж бодож байна. Бурхан тэр сэтгэлийг хүлээж авч байгаа. Тэр сэтгэл нь хөдөлсөний дагуу тэр сэтгэл эзний өгж байгаа сэтгэл шүү дээ. Түүний дагуу бид нар өргөл өргөдөг, шийдвэр гаргадаг, тэгдэг. Анхны чуулганы үед энэ өглөг өргөдөг байсан. Энэ нь итгэгчдэд туслах ажилд, за бас энэ сүм чуулган түүнд хэрэглэгддэг байсан. Бас анхны чуулганы үед аврагдсан ахан дүүс одоо элч нар байна. Тэгээд элч нар сайн мэдээ тараахаар ийш тийшээ явхад сайн мэдээний зардалд ч гэсэндээ энэ өглөг хэрэглэгдэж ирсэн. Ялангуяа Македоны нутгуудаар Филиппой чуулган гэдэг ч юм уу, Тесалоник чуулган ч юм уу, Берой чуулган ч юм уу, тэр чуулганууд энэ сайн мэдээний зардалд их өргөл цуглуулсан. Тэр нь сая уншсан. 2 дугаар Коринт 8 дээр гарч байгаа үг дахиад очъё. 돌아갑시다. 2 дугаар Коринт 8. Нэгээс 다시 한번 보겠습니다. Ахуулан харъя. Ах дүү нараа, Македоны чуулгануудад өгсөн Бурхны нигүүлсэл. Македоны газар нутгуудад олон чуулган байсан. Тэр чуулгануудад өгсөн Бурхны нигүүлслийг та нарт мэдүүлэхийг бид хүсэж байна. Зовлонгийн үлэмж хатуу сорилт. Энэ сайн мэдээг тараахад үнэхээр хүнд үлэмж хатуу сорилт зовлон байсан. Хөөгдөж явсан зовлонгийн үлэмж хатуу сорилтод байхдаа тэд баяр хөөрийн бялхалд байж, ямар баяр хөөрөөр бялхаж исэн бэ? Авралын тэр баяр хөөр, баяр баясгалан үнэхээр дүүрэн байсан. Гэлээ ч туйлын хоосрол. Юу туйлын хоосрол вэ? Идэх хоол ундчгүй байх нь энэ туйлын хоосрол байна. Тэдний өгөөмөр зангийн баялагт халигсан юм а. Туйлын хоосрол нь. Тэд хэр чадлаараа болон хэрээсээ ч илүү сайн дураараа өгснийг би гэрчилнэ. Тэд өөрсдөө хэр чадлаараа болон хэрээсээ ч илүү энэ нигүүлсэл болон Бурхны өгсөн тэр нигүүлсэл болон ариун хүмүүсийн төлөөх үйлчлэлд оролцох ивээлийн талаар. Тийм ээ? Энэ өглөг гэж байгаа нь нэг талаараа одоо хандивтай ер нь төстэй шинж чанартай. Тухайн цаг үед ядуу буурай хүмүүс олон байсан. Тиймээс өглөг цуглуулдаг байсан. Сүүлийн үед энэ өглөг гэдэг үгийг хэрэглэдэггүй, харин өргөл гэж их хэрэглэдэг үсттэй. Энэ өргөл дотор энэ өглөгийн утга учир ч гэсэндээ шингэсэн байгаа. Тэгвэл өргөл гэж юу вэ? Бурханаас авсан нигүүлсэлд талархаж байгаа сэтгэл итгэлийнхээ үндсэн дээр өргөж байгаа өргөл гэж одоо толь бичиг дээр гарч байгаа. Өргөл гэж юу вэ? Бурханаас авсан нигүүлсэлд талархаж байгаа шинж тэмдэг бас итгэлээ илэрхийлж байгаа илэрхийлэмж өргөл байна. Нэгдүгээрт өргөл бол эхлээд эзний зүйлийг эзэнд өргөнө гэж байгаа дуулгавартай байдал байна. Тиймээс дуулгавартай байдал тахил өргөхөөс илүү дээр гэж хэлсэн байдаг. Бүгд эзнийх учраас эзэн шаардах юм бол хүсэх юм бол хэзээ ч бай бүгдийг өргөж чадна гэсэн тэр сэтгэл. Тэр нь одоо өргөл өргөх сэтгэл гэж хэлэх боломжтой. Түрүүн бидний уншсан нэгдүгээр шастир 29-оос харцгаая. Нэгдүгээр шастир 29. 17 11-ээс нэгдүгээр шастир 29-ийн 11-ээс 17 хүртэл харцгаая. Өө эзэн минь, тэнгэрт болоод газар дээрх бүх юмс таных учир агуу сүр хүч чадал яруу алдар ялалт цог жавхлан таных билээ. Өө эзэн минь, та бүхний дээр эрхэм дээд тэргүүн тул хаанчлал таных билээ. 14-ийг хамт уншъя. Гэхдээ би хэн болоод миний ард түмэн юу болоод ийнхүү сайн дураар өргөж чадсан бэ? Учир нь бүх зүйл танаас бөгөөд таны мутраас бид танд өргөсөн юм аа. Тийм ээ. Түүний дараа 16-г 17-г бас хамт уншъя. Өө эзэн бурхан минь, таны ариун нэрд зориулан танд өргөө барихаар бидний бэлтгэсэн энэ үлэмж их юмс бүгдээрээ таны мутраас ирсэн бөгөөд бүгд таных билээ. Бурхан минь, та хүний зүрхийг тэнсэн үзэж чигт шударгыг таалан соёрхдог гэдгийг би нэгэнт мэдэв. Би чин үнэнч зүрхээрээ энэ бүх зүйлийг дуртаяа өргөсөн юм. Гэтэл одоо энд байгаа таны ард түмэн танд дуртаяа өргөж байгааг би баяртайгаар харлаа. Тийм ээ. Эхлээд энэ зүрхээ эзэнд өргөх. Тийм байгаа биз дээ. Энэ шударга сэтгэлээр энэ бүхий л зүйлийг баяртайгаар танд өргөнө. Эхлээд эзэнд зүрхээ өргөх нь юуны түрүүнд байна. Тийм биз дээ. Эзэн Библийн олон газар та нар өөрсдөө өөрсдийнх биш бөгөөд Бурхан та нарыг үнэтэйгээр худалдан авсан. Тиймээс би энэ зүйлийг үнийн төлөөд авсан. Тэгэх юм бол эзэмшигч нь өөрчлөгдөж байгаа биз дээ. Тийм биз дээ. Түүнтэй адилхан намайг эзэмшиж байгаа нэгэн одоо эзнийх болсон. Би.. Үйлс 17 дээрээс 27 дээр 20 дээрээс харах юм бол Бурхан цусаараа өөртөө өмчилж авсан чуулган. Бурхан өөрийнхөө амиа өргөн байран худалдаж авсан нь энэ ахан дүүс байх нь, энэ чуулган байх нь. Тиймээс энэ чуулган эзнийх байгаа. Тийм ээ. Эзэн загалмай дээр цусаа урсган төлөөсийг нь төлөх тэр мөчид үнэндээ би эзнийх болсон. Тийм биз дээ. Хэн нэгэн тэгж хэлээ, би ээжийнх ч биш, аавынх ч биш. Би өөрөө өөрийнхөө бүр биш. Тэгвэл би хэнийх юм бэ? Би бурхных гэж байгаа. Энэ махан биеэрээ ч бай, сүнсээрээ ч бай, би бурхных. Ганц надад байгаа ганц би, миний бүхий л эд материалыг би хариуцж байгаа хариуцагч нь нярав, би эзэн нь биш. Нярав хүн хариуцагч үү дээ. Тиймээс Библи байн байн боол зарц гэж хэлээд байгаа. Есүс Христийн боол Паул би. Боол гэж хэлээд байдаг. Тиймээс эзэн нь хариуцаж байгаа эзэн нь тусдаа байгаа. Эзэн нь бол Бурхан шүү дээ, Есүс. Минийх гэж байгаа бодлоос болж шунал бий болдог, үүсдэг. Тэгээд эзний нигүүлсэлд хариулахад харан болдог, залхуу болдог. Тиймээс энэ өргөлийн амьдралын эхний суурь бол миний бүх зүйл эзнийх гэдгийг хүлээн зөвшөөрж байгаагаас эхэлдэг. Тиймээс эзний өдөр олон сонсдог үг. Бид амьдралаа ч эзний төлөө амьдардаг. Бид үхлээ ч эзний төлөө үхдэг. Тиймээс амьдарсан ч үхсэн ч бид эзнийх. Бид эзнийх. Би эзнийх. Ром 1-6 дээрээс харах юм бол элч Паул хэлсэн. Тэдний дунд та нар ч мөн Есүс Христийнх болохоор дуудагдсан. Та нар ч бас Есүс Христийнх болохоор миний эзэмшигч нь Есүс Христ Бурхан, би эзнийх болсон гэж байгаа юм. Тиймээс энэ чуулган ч гэсэндээ эзнийх. Тэгээд хүн тус болгон Христэд итгэгч нар ч гэсэндээ эзнийх байгаа. Өргөл бол өөрийнхөө зүйлийг бурханд өргөж байгаа явдал биш, харин надад даалгасан эзний зүйлийг талархалтайгаар эзэнд зүгээр өргөж байгааг өргөл гэж хэлж байгаа. Өргөл гэдэг нь бурхны өгсөн зүйлийг бурханд эргүүлж өргөж байгаа илэрхийлэл байна. Бид нар тэгж бодох юм бол энэ өргөлийн талаар ойлголт бас илүү ойлгомжтой болох байх аа. Бурхан бидэнд хэрэгцээтэй зүйлийг бүгдийг нь өгдөг учраас, өгсөн учраас эзэн хэрэгтэй байна гэх юм бол хэзээ ч бай эзний зүйлийг эргүүлж өргөдөг байх нь. Тийм биз дээ. Аврагдсан хүмүүс аврагдах юм бол 11-ийг зүгээр л шууд өргөдөг болдог. Яагаад? Аврагдсандаа үнэхээр их талархаж байгаа болохоор Бурхны нигүүлсэл болон тэр хайранд 11-ийг үндсэндээ өргөдөг. Түүний дараа өргөлүүд бас байна шүү дээ. Өргөл. Одоо сангийн өргөл гэж байна. Энэ сангийн өргөл байгаагүй байсан бол энэ орон даяар, за бас дэлхий даяар тэр олон чуулгануудыг босгон байгуулахад, барьж байгуулах ажилд энэ сангийн өргөл маш ихээр хэрэглэгдэж байгаа. Энэ сангийн өргөл. Түүний дараа эзэн энэ багаас нь хүүхдүүдийг бас сайн сурга, хүүхдүүдэд сайн заа гээд. Тиймээс Дэд хууль 6-аас харах юм бол гэртээ сууж байхдаа ч, замд явж байхдаа ч, хэвтэж байхдаа ч, өндийн босохдоо ч хүүхдүүдтэй байнга ярьж бай, сургаж бай гэдэг. Одоо чуулганы сургуульд хүүхдүүдэд сайн зааж сургадаг. Тиймээс энэ чуулганы сургуулийг дэмжих, энэ чуулганы сургуулийн дэмжих өргөл бас байна. Бас энэ барилга байгууламж гэсэндээ зүгээр шууд босгогдоогүй. Ахан дүүсийн одоо нэг гараа тастан байран эзэнд өргөсөн хэрэг биш гэж юу? Угаасаа эзнийх энэ барилгын өргөл. Тэгээд бас одоо Сөүл чуулганы хувьд одоо орон даяар байгаа бүхий л чуулганы хамгийн том ах чуулган нь үсттэй хэн нэгэн тэгж билээ. Тиймээс эргэн тойрны хүнд хэцүү байдалд байгаа чуулгануудаа бид нар онцгой өргөл ч гэсэндээ цуглуулж явуулдаг. Энэ удаа бас Яндунпуд чуулган одоо тусдаа гарахад. Бид нар онцгой өргөл гэж цуглуулсан биз дээ. Эзэн хэрэгтэй байна гэвэл бид нар өргөхөд л болох нь байна. Түүгээр зогсохгүй шүү дээ. Одоо дэлхий даяар явагдаж байгаа бүхий л ажлууд энэ тэндгүй одоо энэ цуглах газар, семинарын газар байх хэрэгтэй шүү дээ. Дээр үед элч нарын үед энэ тэргүүнгээр явангаа ийм чуулганы байр мар энэ тэр байхгүй байсан. Одоо энэ дэлхийн ертөнц өөрчлөгдсөн байх ёстой болж байгаа. Энэ барилгын өргөл. Тэгээд бас дэлхийн сайн мэдээний өргөл. Одоо 82 улсад сайн мэдж байгаа биз дээ. Энэ удаа судалгаа явуулахад 1150 чуулган байна. Одоо бидэнтэй хамт сайн мэдээг тарааж байгаа. Тэд бид хэрэгтэй хэмжээнд нь тэдэнд хэрэгтэй хэмжээнд нь бид нар одоо тусалж дэмждэг. Жилд одоо тусламж үзүүлж байгаа тэр тусламжийн мөнгө ч гэсэндээ асар их байгаа. Бид нар нэг жилээр зогсохгүй үргэлжлүүлэн одоо ч гэсэндээ хийсээр байгаа энэ дэлхийн сайн мэдээнд. Тэгээд ялангуяа одоо манай Африк, Энэтхэг энэ улсуудад Сөүл чуулган маань одоо ШП харилцаатай байгаа шүү дээ. Сөүл төв чуулган маань Африк болон түүний дараа Энэтхэгт одоо ШП харилцаатай чуулган нь байгаа. Энэтхэг юм уу Африкт одоо сайн мэдээ тараагч бид нар явуулдаггүй. Гэхдээ дэмжиж тусалдаг. Ялангуяа Африкт одоо Африкийн 38 улсад сайн мэдээ орсон. Тэгээд тэнд одоо 536 чуулган байна уу? Одоо чуулганы тоо. Тэнд аврагдсан хүмүүс одоо 25 мянга орчим байгаа. Эзний өдөр ирдэг хүмүүсийн тоо судалгаа бол тийм. Гэтэл энэ олон хүмүүс 25 мянган хүн нэг спорт заланд цуглана гэж бодоод үз дээ. Асар их тоо биз дээ. Гэтэл ийм олон хүмүүст одоо Сөүл чуулганаас Африкийн одоо сайн мэдээний сангийн өргөлөөр одоо прожектор дэлгэц тийм зүйлээр бид нар мөнгөөр одоо биш юм а гэхэд иймэрхүү сайн мэдээ тараагахад хэрэглэгдэх хэрэглэгдэхүүнүүдээр бид нар худалдаж авч явж явуулж тусламж үзүүлж байгаа. Ингэснээр олон хүмүүс аврагдаж байна. Тэгээд бид нар сайн мэдээг тарааж байгаа арга нь өөр чуулганаас онцгой шүү дээ. Үг юм уу бичлэг янз бүрийн зүйлийг үзүүлдэг. Гэтэл Африкт тэр бол маш сонирхолтой, хачирхалтай зүйл. Тиймээс олон хүмүүс их анхааралтай сонсдог. Тиймээс ч олон хүн аврагдаж байгаа юм шиг байдаг. Тиймээс иймэрхүү төрөл бүрийн өргөлүүд бас байна. Тийм ээ? Тэгээд эзний өдөр ирэхдээ Гэтэл 23 дээрээс харах юм бол чи 23-ын 15 дээр эсгээгүй талхны баярыг сахиа. Эсгээгүй талхны баярыг сахь. Тэр нь юу вэ? Эсгээгүй талхны баяр гэдэг нь энэ баярын өмнө алгасал баяр байгаа. Алгасал баяртай шууд холбоотой. Аврагдсаны дараах итгэлийн амьдрал энэ нь эсгээгүй талхны баяр байгаа. Энэ алгасал энэ эсгээгүй талхны баярыг сахь гэсэн. Энэ алгасал баярыг сахиж биш ээ, эсгээгүй талхны баярыг сахиж энэ ариун өргөөнд ирэхдээ гар хоосон үзэгдэж болохгүй. Гэтэл 23-ын 15 дээрээс харах юм бол тэгэж гарч байгаа. Үргэлж эзний өмнө ирэхдээ бид нар ялангуяа бид эзний өдрийн өргөл гэж байдаг шүү дээ. Эзний өдөр ирэхдээ бидэнд өргөх болтугай. Бэлэвсэн эмэгтэйн хоёр зэс зоос шиг бидний хүн тус бүр ингэж эзний өдрийн өргөл өргөх нь бас хэрэгтэй. Яагаад вэ? Энэ өргөл бүхий л зүйлээ эзэнд өргөж байгаа дуулгавартай байдлын үйлдэл учраас тэр байна. Тэгээд хоёрдугаарт нь өргөл бол санаа зовнил тэр бүх зүйлээ эзэнд даатгаж байгаа итгэлийн үйлс байна. Үнэхээр итгэл байна уу байхгүй байна уу? Үнэхээр итгэлтэй хүн бол үйлс нь харагддаг. Эзэнд бүгдийг даатгаж байгаа. Тиймээс 3 дугаар Иохан дээр ч гэсэндээ хайрт минь сэтгэл чинь сайн сайхан байгаагийн адилаар бүх зүйл чинь сайн сайхан эрүүл энх байгаасай хэмээн би залбирч байна. Бурхан аврагдсаны дараах амьдралыг маань хариуцаж өгж байгаа шүү дээ. Тиймээс дуулал номон дээр ч харах юм бол араатан амьтанд хийгээд гуаглан буу залуу хэрээнүүдэд Бурхан хоол хүнсийг нь өгдөг гэж байгаа. Тиймээс тийм зүйл санаа зоволгүйгээр бид нар эзэнд энэ өргөл өргөж байгаа нь сэтгэл биш. Би энэ итгэлээ үйлсээр харуулж байгаа үйлдэл байх нь. Иаков 2-оос харцгаая. Иаков 2. Иаков 2. 17절 18절입니다. 17 18. Иаков 2-ын 17 18. Хамт уншъя. Иймээс итгэл нь хэрв үйлсгүй бол өөрөө үхмэл юм. Гэвч хэн нэг чинь чамд итгэл байна, надад үйлс байна гэж хэлж болох юм. Тэгвэл чи надад итгэлээ үйлсгүйгээр харуул, би чамд итгэлээ үйлсээрээ харуулъя. 너에게 보이리라. Үүгээр зогсохгүй. Бид нар өргөл өргөж байгаа нь энэ сайн мэдээ тараагдах ажилд би оролцож байгаа хэрэг. Есүс өөрөө хэлсэн: шударга бусын эд баялгаар өөрсөддөө анд нөхөдтэй болоо. Ингэснээр эд хөрөнгө чинь үгүйрэх цагт тэдгээр нь та нарыг мөнх нутагт хүлээн авах юм аа. Одоо бидний өргөж байгаа энэ дэлхийн сайн мэдээний өргөл, Африкийн өргөл түүнээс болоод одоо хэн нэгэн ах тэр Африкт байгаа хэн нэгэн эгч аврагдсан. Одоо бид хэнийг мэдэхгүй ч эзний өмнө очих юм бол бүгд ил болно. Тиймээс энэ өргөл байна шүү дээ. Би сайн мэдээг тарааж байгаа ажилд оролцож байгаа хэрэг байна. Үүгээр зогсохгүй. Эзэн миний амьдралд хэрэгтэй байгаа дутагдж байгаа бүх зүйлийг дүүргэж өгдөг нэгэн гэдгийг туршиж мэдрэх арга зам байна. Туршиж мэдрэх арга зам нь өргөл өргөх явдал байх нь. Библийн Филиппой 4-өөс харъя. Филиппой 4 14. Филиппой 4-ийн 18 18 19-ийг харъя. Филиппой 4-ийн 18 19 хамт уншъя. Гэвч би бүгдийг хүлээн авч бүрэн хангагдсан. Би Эпафродитоос та нарын юмсыг хүлээн аваад дүүрэн байна. Бэлэг чинь бурханд таашаагдах тааламжит тахил ба анхилуун үнэр юм аа. Тэгж байгааз. Таашаагдах тааламжит тахил ба анхилуун үнэр юм аа. Миний бурхан алдардах баялагаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнээр чинь хангана. Тэгэхээр энэ өргөл өргөсөн хэн нэгэн гэрчлэл ярьж байгаа юм. Би өргөсөн хэмжээнд бурхан эргүүлээ дүүргэж өгч байна гэж байгаа. Үүнийг нэг мэдрэх энэ өргөл нь эзэн дүүргэж өгж байгааг мэдрэх арга зам байх нь. Эзэн бол амьд байгаа. Тийм биз дээ. Өгөгтүн тэгвэл та нарт өгөгдөх болно. Тэгэхдээ шахагдсан, чигдсэн, мөн бялхсан сайн хэмжээгээр өвөр дээр чинь асгарах болно гэж хэлсэн амлалт нь бидний дунд тэр чигээрээ биелэгдэж байгаа юм аа. Үнэндээ би махан биеийнхээ зүйлийг бурханд өргөж байгаа нь, бурхны ажилд өргөж байгаа нь энэ дэлхий дээр ч ирэх ертөнцид ч тэр диваажинд очоод ч бурхан эргүүлж төлнө. Үйлдснийх нь дагуу буцааж төлнө гэж амласан байгаа. Номлогчийн үгс 11-ийн 1 дээрээс харах юм бол палхаа усны гадаргуу дээр хаяа. Энэ ус гэж байгаа нь бурхны ажиллаж байгаа. Бурхны тэр ажилд өөрийнхөө талхыг хай. Олон хоногийн дараа чи түүнийгээ буцааж олно гэж амласан байна. Эцэст нь бурхан зүгээр орхихгүй, зүүнд нь орхихгүй, тийм ээ. Тиймээс бурхны сэтгэлээр энэ 11 ч юм уу, өглөг ч юм уу энэ өргөлд оролцох юм бол, харах юм бол Бурхны сэтгэлтэй нэгдэж түүнийг харах юм бол надад ойлгомжтой санагдана. Тэгээд би хайрлаж харамлахгүйгээр өргөж чадна. Гэтэл түрүүн ярьсан тэр охин шиг энэ чинь минийх штэ гээл. Минийх гээл. Уг нь бол аавынх нь, ээжийнх нь жоохон өгөөч гэхээр нь аавынх, ээжийнх, бүх зүйл аавынх, ээжийнх гэж бодох юм бол шууд өгнө, хэрэгтэй үед нь аав ээж нь дахиад аваад өгнө үсттэй, тийм ээ? Гэтэл зүгээр л надад өгсөн энэ чинь минийх гээл. Ингээл түүнийгээ зуураад л өгөх гэж нэг жоохон жоохноор харамлан өгөөл нэг том зүйл хийчихсэн юм шиг бодоол ингэх нь биш болов уу гэж бодож үзсэн. Залбирцгаая. Амьд байгаа Бурхан Аав минь, үнэхээр их баярлалаа. Эзэн, та бол бүх зүйл билээ. Эзэн бидэнд бас өөрийнхөө бүхий зүйлийг өгсөн билээ. Өөрийнхөө амийг хүртэл бидэнд өгсөн билээ. Одоо надад байгаа бүхий л зүйл бүгд эзэн таных юм аа. Эзний хүслийн дагуу эзэнд хэрэгтэй байна гэвэл бид нар хэзээ ч бай эзэнд өргөж чадах тэр сэтгэлийг бидэнд зөвшөөрч өгөөрэй. Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен..